Давуулаа. Зүүн давуулж байхын цэрмөлзөг өргөж гаргаж ирээд давчлаа. Ус аймгийн Наран замын харьяат Монгол улсын арслан Балжинням Ардын хувьсгалын 73 жилийн ойн үхээр наадамд үзүүр түрүү улаалтахаар шалгарч сүллээ. Үзүүр түрүү улаалтахаар шалгарч сүллээ. За зон сэгээгүй л хөөж байна. За барьцгүй онцлог. За сонирхолтой барилдаа гарлаа да. Увс аймгийн Яргал сумын харьяат Говь хүйсийн мөх Дархан аварга Баянмөнхийн хүү Гандогт улсын зан Сүхбаатар долоо давж Монгол улсын зан цолын болзол хангалаа. За дахиад сугалаа да. Хамаагүй ярьж байна. Зугаар ганц мөччлээ. Ангай энгийн тариач сумын харьяат аймгийн арслан Өсөхбаяр улсын зан Гандогтоор долоо давж Монгол улсын зан цолын болзол хангалаа. Ардын хувьсгалын 74 жилийн ойн үхээр наадмын гүчил барилдаан Чөвгийн дөрөвт зааны болзол хангаж үлдсэн аймгийн арслан Өсөхбаяр долоо даваад туг тойрч явна. За хутгалаа хууцаар мордож мордлоо. Мөшиглээ. Хариуг суучих чи хутгалаа сумын явцар. Давлаа. Өвөрхангай аймгийн Хужир сумын харьяат бүх Монгол улсын начин Сумъявазар улсын зан Сэрэм хунцгаар долоо давж Монгол улсын зааны болзол хангалаа. За дахиад суулаа. Ард нь гарч тойрлог сэжчихлээ. Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат Хотос мөхийн дэмжээр мөх улсын начин Сүхбат улсын аварга Балжиннямаар долоо давж Монгол улсын зан цолны болзол хангалаа. За. Гандогт хачин аваргын төв ард дэлхийд ойлгож байна. Увс аймгийн баруун төрийн сумын харьяат алдар нийгмийн бөх улсын начин Гандогт улсын аварга Балжиннямаар долоо давж Монгол улсын зан цолын болзол хангалаа.